Нийслэлийн хэмжээнд бол энэ үйлдвэрлэл инновацийг хөгжүүлэх чиглэлээр тодорхой зорилтуудыг дэвшүүлж, энэ баян ушунд дид төвийг байгуулж, энэ дид төв дээр инновацийн төв, гарааны компаниудыг дэмжих энэ офисыг байгуулж ажиллаж байгаа гэх талархалтай байгаа. Тэгээд толгойд одоо дид төв байгуулж байна, сэлбэт дид төв байгуулж байна. Дүүргүүд бол өөрсдөө гарааны бизнесийг дэмжих одоо энэ төвүүдийг байгуулж байгаа нь бол их саашаалтай. Тэгэхээр гарааны компаниуд гэхээр бид юу гэж ойлгох ёстой вэ? Оюуны өмч хэрхэн хамгаалалтаа хийлгэсэн ийм байгууллагууд байдаг. Тэрнээс бичил бизнестэй бол бид нар одоо ялгаж ойлгох ёстой. Тийм учраас гарааны компаниудыг бид нар тусдаа статустаар бүртгэхгүй бол хязгаарлагдсан бол хариуцлагатай компани гэдэг нэрээр бүртгэдэг. Яг нэг статуст. Тэгээд компаниуд одоо яаж байгаа гэхээр одоо юу гэдгийг компанийн нэрийг бичиэд гарааны гэдэг үгийг оноос нэрэн дээр нэмж тавиад тэгж одоо ялгаж байгаа. Тэр гарааны компаниудын өөрөө тавигдсан шаардлага стандарт өөр. Тэгэхээр гарааны компаниудыг компани хуулиараа тусдаа статустаар бүртгээд эхэлж чадвал бид нэр гарааны компаниудыг татвараас бүрэн чөлөөлөх боломжтой байна. Тэгэхээр Монгол улс гарааны компаниуд бизнесийг дэмжсэн эдийн засгийн чөлөө төсөгийг байгуулах шаардлагатай. Үүнийг одоо бас улсын хурлын гишүүд санаачлаад хууль өргөн барих гэж явж байгаа. Өмнө ерөнхий сайдад бол аль биесээр хүсэл тавьсан. Тэгэхээр гарааны компаниудын тавигдах шаардлага стандартыг нь ялгаад үтсчих юм болвол бид бол тодорхой гарааны компани гэсэн одоо стандартын дагуу үйл ажиллагаа явуулж байгаа. Одоо том одоо хязгаарлагдсан хариуцлагатай компани төвшөнд очиж байгаа компаниудыг татвараас чөлөөлчих юм болвол бизнесийг нь маш ихээр дэмжиж дараа нь компани болсныхаа дараа бол улстай хамгийн том татвар төлөгч нарыг бий болгох, эдийн засгийг төрөлжүүлэх бодлого хамгийн эргээр нөлөөл 19 онд батлсан инновацийн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хэрэгжилтийг хангах, цаашлаад энэ гарааны компаниудыг дэмжих нөхцөл болцоог бол илүү их бүрдүүлж байна. Инновацийн хуулинд заасан мэдээллийн технологийн компаниудын татварын дэмжлэг төрөөс бодлогоор дэмжих, гарааны компаниуд олон нийт хөвцөө арилжих боломжоог нээх, хамтын офисын анхудаа бүртгэлжүүлэх, хуулинд нь гарааны компаниг тодорхойлж өгсөн гэдэг олон сайн одоо заалтууд, зохицуултууд энэ хуулинд орсон. Одоо л хэрэгжилтийг хангаж ажиллах байгаа юм аа. Тэгэхээр одоо энэ дид төвүүд өвөнд хамгийн их оролцоод. Тэгэхээр нийслэлийнхаа хэмжээнд энэ одоо инновацийн төвүүдтэйгээ хамтарч гарааны компаниудыгаа боожуулах ажлыг шатраалтаа зохион байгуулъя. Ам бусад бичил бизнес эрхлэгч нарыгаа одоо хөдөлмөр эрхэлтийн одоо зээлэр хөдөлмөр эрхэлтийг дэмжих, ажлын байр нэмэгдүүлсэн байдалд нь төр дэмжих гээд одоо болцоонууд ба бидэнд бүрэн дүүрэн бий. Нийслэлээс төсийн өөрийнхөө хөрөнгө оруулалтаар 2018 онд энэ гарааны бизнес эрхэлж байгаа инкубат компаниудад дэмжих зорилгоор Улаанбаатар инновацийн төв бол байгуулсан. За энэ бол Улаанбаатар хотод бас анх удаа төрийн хөрөнгө оруулалтаар байгуулагдсан ийм том бүтэц. Тэгээ энэ ажил маань бол бас 2 жил байгуулагдсанаас хойш 2 жил болж байна. Өнөөдөр бол бас давхарцсан дагавар 40 компаниос инкубатор офс маань офсаар маань боожоод оролцоогоор 100 орчим ажлын байрыг бий болгосон. За бас дундын буюу хамтын офсоор маань 1000 орчим одоо залуучууд одоо үйлчлүүлсэн. За нийтдээ бол одоо 28000 орчим иргэн маань одоо манай инновацийн төвийн одоо үйл ажиллагаатай танилцсан ийм үр дүнтэй байж байгаа. Тэгэхээр бид бол одоо бас бидний инклюзив ажил маань бас бодит үр дүндээ хүрсэн гэж одоо олсон үндсэн дээр Азийн хөгжлийн банкнаас хэрэгжиж байгаа энэ нийтдээ бол нийслэл хотод маань бол 6 дид төв бол бий болно. За эхний дид төв буюу баян шүү дид төв маань одоо өнөөдөр өнгөрсөн 5 сард үйл ажиллагаа нь бол жигдэрсэн байж байгаа. За өнөөдөр бол энэ төвөр бол 17 компани болбоо очоод нэг 40 ажлын байрыг бол бий болгоцсон. За баян шүү дид төв маань бол одоо бусад дид төвөө бодоход бас илүү онцлогтой алсагдсан гэр хороололт. Тэгээ манай баян шүүний одоо зүүн салдаа баруун салдаа орчмын одоо иргэд маань тэр дундаа төвөр үйлчлэгийн хотод маш хүндрэлтэй байдаг. Тийм учраас энд бол бид бас нийслэлийн нэгдсэн үйлчлэгийн төвийг бол бас бий болгоод байгуулсан байж байгаа. Төрийн бол одоо 365 үйлчлэгийг манай нэгдсэн үйлчлэгийн баян шүүн дахь нэгдсэн үйлчлэгийн төвөр маань авахын боломжийг бол иргэдтэй олгосон байж байгаа. За өнөөдөр бол 5 сараас хойш одоо сонгоныхын дүргийн маань одоо 9000 орчим иргэн бас энэ төрийн үйлчлэгийн манай нэгдсэн үйлчлэгийн төвөөс авсан ийм дүн мэдээтэй байж байгаа. За дундын буюу хамтын офсаар маань 500 орчим одоо хөвгөө залгууд үйлчлүүлсэн байгаа. Тэгэхээр бол энэ цаашдаа бол бас ажил маань бас бодит та үрдүндээ хөрж ийна гэж ойлгож байгаа. Цаашдаа нөгөө менежментийн асуудлыг төр хувьчлалынхаа дадуулаг бас хэрхэн яаж хамтын ажиллах өрнүүлэх үү гэдэг ийм л хэлцүүлгийг өрнүүлж байгаа. Тэгэхээр өнөөдөр бол бас нэгэн ажил бүтэлтэй харамжаа болж байгаа гэж ойлгож байна. За манай энэ баян ушуудын төмөө нь бол нийтдээ 2080 м квадрат талбайтай. За энд бол одоо инкубатор компаниудын офис гэж 17 одоо юм офис
тусдаа би дасан өрөөнүүдтэй. Тэгээ энэ бол одоо бас манай иргэд мэн бол сайн мэдж байгаа. Сүүлийн үед бол одоо бизнес эрхлэхэд бол заавал одоо бие дасан тусдаа төсөрт том өрөө байгуулмж бол хэрэггүй. Энэ бол нэг share office гэж ярьдаг. Одоо хамтын office-ийг бол одоо бас энд бол бий болгосон. Тэгэхээр бол иргэн мэн одоо өөрөө хэрвээ бизнесээ явуулах гэж байгаа бол эсвэл хэрвээ одоо гадна дотны компанид одоо онлайнаар ажилладаг бол манай энэ хамтын офсаар манай бас орж ирж бас зөвхөн одоо өөрийнхөө одоо хувийн бичиг эргээ хэрэг одоо ноутбүүкээ авч хэрэгтэл бусад бүх нөхцөл болцоог нь манай хамтын офс бол олгоцсон байж байгаа. Тэгэхээр интернетээс ахуулаад бүх зүйлүүд нь бэлэн байгаа учраас энд одоо хурж ирээд ингээд өөрсдөө ажил төрлийг амжилтлаар явах бүрэн бололцоо нь бол байж байгаа. Бид олон жил уул уурхайгаар төшөлдсөн эдийн засгийг ярьсан. Дараачсан эхлэлний үеэр улсын хөрөнгө шүүх нэгдлийн төшөглөн хамтын уулзал зохион байгуулсан. Энэ үе менежер зардал нь стартап компанийн зохион байгуулалтаас эд залуучуудын ажил ба шинэ бизнес хийж байгаа хэрэг болоод хэвээр үргэлжлэж байна.